Сайхан байна аа? Би ёстой явж явж янзын гоё газар ирдэг. Улсын ажил төрийн ажлыг явсаар байгаагүй салхинд гараагүй хэдэн жил болсон юм бэ хоёулаа? Би санаачилсангүй бол чи явахгүй л байх байлаа шүү. За, Монгол улсын тэргүүн хадагтаа таалагдсан л болоо. Өнөөдөр нэг Монгол улсын тэргүүн хадагтаа Монгол улсын ерөнхийлөгч гэсэн үгнүүдээ үгсийнхээ сангаас авч хаяя гэж хоёулаа тохиролцоо байв. Харин тийм ээ, ерөнхийлөгчийг дуудуулснаар бүр залхаж үзлээ. Чи ч тэргүүн хадагтаа гэж дуудуулснаар бол бүр жинхэнэ нэрээ мартсан байгаа юм. Чамайг чи хэн гэдэг билээ жаа. Э. Э. Цус чинь суурьтай газар байна. Тийм байх, янзын гоё зөөрэй тийм. Хүүхэд нас санаанд орчлоо. Би чи бага байхдаа ингээд цайдныхаа хүндэд хонь хургаа хариулаад цуурыгаар тоглоод явдаг байлаа. Эм сайхан байна. За, уг нь худгаас ус хутгаад аваад ирээ. За юу. Сайхан хартай шан юунаа хоёлаа. За. Уучлаарай, ерөнхийлөгч, та хаашаа ч явж болохгүй, яг эндээ амрах ёстой. Би таны оронд хувин гарч ус аваад ирье. Би өөрийнхөө гараа гутаж явмаар байна шүү дээ. Ерөнхийлөгч, та яг энд амрах ёстой. Та надад хувингаа өгч, би усанд явчихна. Яас ядаргаатай ус. Үгүй, наад хүн чи өөрөө нэг усанд явж үзгэл дээ. Уучлаарай, тэргүүн хадагтай. Ерөнхийлөгч худгаас очиод тонгойгоод ус авах гэж байгаа толгоондоо дийлдээ доошоо унавал хэн хариуцах вэ? Чи намайг нэг том толгойтой гэж доромжлох гэж байгаа янз. Үгүй, хаана? Та явж хойш. Битгий араас дагаад гараач. Араас нь дагаарай, араас нь дагаарай. Худгийг нааш нь ойртуул гэсэн ойртуулсан биз? Сайн байна. Худыг дотор хүн орсон уу? Маш сайн. Хувингаа доош шидэд ус авах үед нь та нар хотоос авчирсан цэвэр усаа дотроос сулгаж хийгээрэй. Аа, савтаа усаа дотор нь хийж бай дэлгүүдээ. Аа, хувингаа дээш нь татахад нь та нар доороос нь сайхан дэмнээд өргөөд өгөөрэй мэдэв үү? Нуруунд нь юм оруулж болохгүй шүү, ерөнхийлөгч. Сайн байна. Оо, уучлаарай, хадагтай. Та юу хийх гэж байна? Оо, би төмс сэлгээ. Уучлаарай, та худга мэстэй хамаагүй орооцолдож болохгүй, надад өгөх ёстой. Ядаргаатай шүү дээ эдгээр. Тэр ерөнхийлөгч л цагдaltaй. Уучлаарай, ерөнхийлөгч танд ингээ харчаад орж ирээд танд туслах гэж байгаа нь энэ ингээ таны арилгасан ногоонууд чиг гэрчиж байгаа хуруунуудаа тас гэрчүүл яах вэ? Гэхдээ тэгээд ийм хуруугүй болсон ард түмэнтэйгээ уулзаад би та нартай хайртай шүү гэж байгаа, та нарыгаа ална шүү гэж байгаа юм шиг харагдахаар байгаа. Тэрнээс гадна ийм гартай хүн яаж гадаад дотоодын олон хүнтэй гар барих вэ? Та бариад үз. Энэ гараараа яаж гар шиг зурах вэ гэдээ асуудал их гарна хадагтай. Чи ямар муу ёрын залуу вэ? Түрүүн худаг руу толгоогоор нь унагаж байгаа хүүхдээс одоо бүр хурууг нь огтлоо хийчих юм аа. Бид нар аливаа зүйлийг муу талаас нь харж иж эрсдэлээс сэргийлэх юм аа. Би цаашаа би цааш яс ядаргаатай. Наад нэг юм аваач. Яс ядаргаатай юм чи дагчхын араас. Уг нь худгаас ус бүр сүп татаад гаргаад ирлээ шүү дээ. За. Харин би ястаад байгаа юм байна. Харин худаг маань жоохон ойртсон байна уу юу? Түр харахныг холоох шиг байсан. Та ерөнхийлөгч нь хамаагүй хүнд юм өргөж байгаа нуруундаа юм оруулвал ерөнхийлөгч юу? Үгүй юу. Та ерөнхийлөгч минь ийм хүйтэн усаар биеэ норгож болохгүй. Та тэгж байгаад гэц дотроо өвтгөөд энд тэнд сур харвал ямар муухай харагдах вэ ерөнхийлөгч? Чи энэ хүнийг бүр хүнийг байлгачих юм аа. Хэн нэг. Миний худахыг хураагаад авчих. Чи худах нь өгөөч. Бид нар ажиллаа хийж байна, ерөнхийлөгч. Энэ хүн чинь айлын эзэгтэй хүн, ойлгож байна уу? Өөрөө ногоогоо арилгах ёстой байгаа даа. Тэгснээр муудан сураа төмс лууванх ядгааг олохоо байлээ ш наад хүн чинь. Тэргүй хадагтай, бидэнд арилгасан төмс лууван байгаа, та ажлаас авах уу? Йоо, ямар ядаргаатай юм бэ? Уул нэг өөрийнхөө гараар хоол хийж идье гэж бодсон юм. Хоёулаас юм лавшаа хийгээд идчихв. Лавшаа юу? Лавшаа, лавшаа, лавшаа наашны уулаараа лавшаа идье гэж байна. Ерөнхийлөгч, таны лавшаа билээ. Тогоо чи хэн авчир гэсэн юм бэ? Ерөнхийлөгч, эд нар бас ажиллаа хийж байгаа шүү дээ. Бид хоёр өөрсдийн гараар хоол хийж үзмээр юм гуйгаад байна шүү дээ. Ойлгож байна уу? Надад аваад яв, аваад яв надад. За, аваад. Ядаргаатай юм аа нээрээ. Ой, тэргүй хадагтай, та юу уух чи? Та наадахын эхлээд шинжилгээнд оруулсны дараа уухгүй бол тэрийг чи одоо болохгүй. Чи өглөө шинжилгээнд орсон байгаа үстэй. Аа, тэгвэл уу. Ямар ядаргаатай юм бэ эд нар нээрээ? Үй! Яава тэргүй хадагтай, та зүгээр үү? Аа яа. Комиссар ганц сайн чадлаа. Аргагүй тэргүй хадагтай муу байна даа. Хоёулаа нэг сайхан бөмбөг тоглоё. Уг нь харин бөмбөгөө мартсан. Бөмбөг бөмбөг бөмбөг. Ой ой, бөмбөг бай бай бай. Тийм үү, сүртэй ус ус шинэ. Ой, тэр модон дээр байгаа тэр хамгаалалтын хүнийг буулгаж оожтой тэр үж одоо. Та нар нэг олигтой газар нуухдаа нуух чадахгүй бу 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 бу. Юу вэ? 4 5 гарцсан байх чи бэ? Яана, би түрүүн энэ даашин цаатай хайж байгаад наранд бие шаръя гэж бодож ирсэн. Балиар юмнууд чи дээрээс харах байсан биш. Уучлаарай тэргүй хадагтай, таныг энд тэнд наранд бие шарахад бүх хувцас тайлах үед чинь надаас бусад нь буруу тийш хараад би ганцхан таныг хардаг. Монгол улсын тэргүүн хадагтай нүцгэн биеийг харж байдаг чи юу хий юм бэ? Харин таныг бол бид нар бүгдээрээ хардаг. За. Энэ одоо бидний ажил юм даа, ерөнхийлөгч. Чамд ер нь нууц юм үлдээгүй байхаа. За, хавьцаа хоёлаа. Байж байгаа ерөнхийлөгч тамирчдыг нааш нь оруул. Юу вэ? Юу вэ хоёр? Монголын волейболын шигшээ багийн тамирчин Ангараг Тангараг хоёр. Та хоёр тоглохгүй, та хоёр ийшээ суу. Та хоёр төмөс болох ёстой байхгүй. За. Та хоёр төмөс дээрээ. Ядаргаатай болсон нээрээ. Төмөс дээрээ. Оба. Захиараа. За, бүр ямар ч наастраг болгоо шүү дээ. Боли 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 боли. За, орцгоо. Энэ хоёр. Хэлээгүй юм уу, энэ хоёулахнаа баймаар байна гэж. Хэлээ нүгэнд орохгүй надад чи дээрээс. Өөр юу хэрэгтэй ба? Эндээс яваад бодсон би тэрийг амар зайг үзүүлээд ха. За би алсаас ажиллая. Тийм. Яаж нэг наад муу эмгэний чинь нааш нь оруулсан юм бол тоо. Оо, сайн байна уу та, сайхан зогсож байна уу та? Бид хүүхдүүд сайхан амарч байна. Оо, сайхан сайхан. Та дээшээ суу юм ээ. За За, зуршлаа сайхан уу? Оо, сайхан сайхан хүүхдүүд минь, одоогийн энэ ерөнхийлөгч сонгогдсоноос хойш манай нутагт зуншлага их сайхан болж байна. Оо, за. Ялаа батга нь багасаж байна. Эмээгийнх нь түүх аргал хүртэл нэмэгдсэн гэ. Ерөнхийлөгч Ялаа Батган хоёр ямар хамаатай юм бэ хоорондоо? Энэ ерөнхийлөгч нь их сайхан нэртэй хүн гэж вэ. Оо, за. За. Та хоёр дуулах уу? Энэ ерөнхийлөгчийн эхнэр гэж их сайхан хүн байдаг гэнэ. Орсон гарсан дуутай зайтай олонтой явахын заяа төссөн хүн гэгшвэ. Та ер нь намайг Баярлалаа, баярлалаа. Намайг таних юм уу та ер нь? Энэ мэн хүүхдүүдээ танихгүй. Манай нутагт салхинд гарч байгаа хүмүүс зөндөө шүү дээ. Энэ мэн явж аргалаа түй Үгүй, та энэ жимснээс аваач. Баярлалаа хүүхдүүд, баярлалаа. Комиссараа, номер 7 үүргээ амжилттай гүйцэтгэлээ. Энгийн ардуудаа магтуулах сайхан байна. Миний өгийн шууны жиргээ сонслоо. Ээ, сайхан байна шүү. Янзын гоё байна. Сайхан байна. Ингээд бага байхад үхэр мөөрхийг гэрийнхээ хаяагаар ингээ соосоо хэвтэх мөн сайхан. Энэ юу үхэр хаанаас гараад ирэв? Байна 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 олон байна. Байсан сайн. Өглөө адууны янзхан шимэн нэр сэрдэг байсан нэрээ. Энэ юу үхэр адуу болоо явчихсан аа? Хаана? Хөхөө донгодохыг сонсвол мөн сайхан аа. Ку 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 ку. Энэ хөхөө ямар хол байна? Ойрхон донгодвол зүгээр байх. Ку ку. Ку ку. Та босоод. Уучлаарай, ерөнхийлөгч. Комиссар, над хамгаалалтын албаны хүмүүсийг бүгдийг дуу. Болио штэ битгий энэ тэнд хүн зоогоод байл та та. Үгүй яаж хүнд оруулчихсан юм бэ? Бид тэр өнөөдөр амарч байна, ойлгож байна уу? Хүн ёс орны ганц удаа сайхан. Үгүй энэ эмээг яах гээд дуудсан бэ? Таныг дуудаагүй шүү дээ, эмээ. Эмээ хүүхэн номер 7 байна уу? Оо, та нар нийлж байгаа доромжиж өгөх юм а та нар аа? Гуйж байна. Хүн ёсоор гуйж байна. Бид тэрийг 15 минут тайван орчих болох уу? Нэг хоёулах нь 15 минут баймаар байна. Гуйж байна. Үнэхээр гуйж байна. За, яг 15 минут, 15 минутын дараа бид нар эргээд ирнэ. Яв яв. Одоо амарцгаа. Ядаргаатай юм чи байсан. Энэ хэд яг явдаг байгаа. Яваа байсан тийм биш. Яа яа яа. Яасан бэ? Явж үгүй шатс явсан бай. Энэ хооронд хоёр хоёр хүнээс хэрэг шахаад уг нэг гац аваад байгаа. Ээ за. За, сайн байна уу та? Модны хулгайч газар дээр нь барьлаа да. Үгүй энэ одоо унтсан бургасыг авсан юм. За, бидний галзуураад байж. Намайг ав гэж хичээл газар аа. Энэ модны хараалаар өөрөө шууд одоо мод салсан байсан өөрөө юу аа? Би энэ ойн байцаагч нар байна. Аа, сайн байна уу та? Үгүй яг үнэхээр унсан бургас авсан юм аа. Гуцалгүй дугаа суудаа. Та нар энэ хууль тогтоомж уншдаг уншдаг удан уншдаг юу? Аа, уншдаггүй яа. Ногоон байгаль орчноо одоо тарья. Нэг хэсэг нь мод тариад, нэг хэсэг нь ингээд хугалаад авах. Чиний над хураг нэг нэгээр нь хугалвал яах вэ? Аа? Баяр та. Дээш зогс. Та хүн тайлбар тавиад байх юм байхгүй шүү. Аа, бас нэг хүүхэн дагуулчих. Чамайг нэг хүүхэн дагуулад буудал руу очих мөнгө олдохгүй байна уу? Заавал ойн цоохон асар янзлгаар явуулах юм. Та юу яриад байгаа юм бэ? Та нарын энэ хаясан ус ундааны сав. Энэ бэлгэвчний уут байгальд хичнээн жил шингэдэггүйг мэдэх үү? Мэдэхгүй яа вэ та мэд. Мэдэж байна уу? Та хой та Хой. та яаж байна? Чи наад хүндээ хэн гэдгээ хэл. Ой та нам руу цэвэрсүү дүрхчихээр хүүхэн нүг юу? Хоёул нэг сайхан тайван танилцъя. Модны хулгайчтай танилцаад яадаг юм би? А? За, Монгол улсын ерөнхийлөгч таны нэр алдар юм бэ? Хэн гэсэн бэ? Монгол улсын ерөнхийлөгч байна. Тэгвэл би Маршал Чобилсон байна. Юу солиороод байна чи? Аа, юу яриад байгаа юм бэ? Төрийнхөө тэргүүний нэрийг бариад. Та хүний үгийг та өөрөө хэн бэ? Би тэргүүн хадагтай байна. Та тайван байж байгаад хүний Чи үгийг тэргүүн хадагтай бол манай эхнэр янжил бурхан юм байна. Үгүй та биш хүн андуураад байна шүү дээ. За, хэлээд болтгоо бол маханд нь ойлгуулаа гэдэг аав. Ой, наашир. Богсоо. Та хүн андуураад байна ойлгож байна уу? Хар тамхи татсан юм уу эсвэл? Би толгойг чинь сайхан сэргээгээд. Яй! Ой! За. Йоо ёо. Ерөнхийлөгч наач юу хүн бэ? Эмчнэр нааш явуулаар эмчнэр ерөнхийлөгч та чи яава юу болов? Дарвтыг үзээд хэн нүр Ерөнхийлөгч дээш хараарай. Тэр бол та зүгээр үү? Би зүгээр би зүгээр.. Наад чи юу юм бэ? Сэргээгээд та хэн бэ? Би айн байна гэж байна. Та Монгол улсын ерөнхийлөгч тэгээ яагаад гар хүрдэг билээ? Оо та нар нааш бүгдээр хамт татсан юм. Энэ хүнийг аваад яв. Намайг бол хотод очиод 20 Наваач. Наад хүнээ зүгээр явуулаач. Наад чи ажлаа хийж байгаа юм биш, зүгээр явуулаач. Ерөнхийлөгч бид нар бас ажлаа хийж зүгээр яв. За би та нарыг одоо засаг дарга дээр очиод бүгдийг чинь хэллээ мэдээ. Ойгон дүүрэн ерөнхийлөгч нар баяр хэллээ. Ерөнхийлөгчийн нэрийг бариад мод хугалаад явж байгаа гэж хэллээ. Араас нь наад харуул хамгаалалтаа чанга мэд үү? Та нар ойрхон байж байгаа ийм тийм болсон бол би дууд. За та нар чи ямар хачин юм бэ? Ямар ч шаардлагагүй үед бөөн бөөнөөр гарч ирээд идэх нэ. Яг хэрэг болохоор алга болчих. Үгүй сая та хоёр 15 минут тайван байлгаад гэхлээр чи би тайван байлгаж байгаа санаатай. Хэлсний юм доргоор явж байгаа юу юм та нар? Баяждаг юм биш. Мөн тоглож явсан байгаа юм одоо. Уучлаарай. Алга байна шүү дээ. За хамар цөмөж маргааш би хуралтай энэ зургатаа би юу ярих юм бэ? Уучлаарай ерөнхийлөгч ийм ноцтой алдаа гаргасанд би үнэхээр их харамсаж байна. Танд одоо За яг энийг өнөөдөр мартчих. Тас нууч ойлгосноо ийм юм амьдрал байх шүү дээ. Өнөөдөр нэг сайхан амралтай нэг сайхан тайван байна гэж аа. Уул нь өнөөдөр нэг сайхан амрах гэж л ирсэн шүү дээ. Нэр төлөө ажих маяг шүү дээ. Ядаргаатай хамгаалж ийн гэдэг. Би сая таны өнөөдөр сайхан тайван байв. Тэр ерөнхийлөгч тэр алдаагаа болж чи тэр комиссар мамсар гэдгээ болж аа. Өнөөдөр сайхан ярьж хөр. Үгүй ер нь чи ер нь энэ хэдэн жил энэ хамгаалалтын албанд ажиллаж байна нөхөр минь аа. Би энд нэг 10-аад жил болох гэж байгаа шүү дээ. За би яаж хүндрэл ер нь юу вэ? Би чамтай ингэж ярьж үзээгүй юм биш үү? Сайхан чөлөөтэй ярь л өнөөдөр аа. Хүндрэл яг нэг айхтар байдгүй ба ерөнхийлөгч. Би яагаад уйлаад байна вэ? Яг зүгээр чөлөөтэй ярих гэсэн чи уйлаад тах юм аа. Уучлаарай. Юу шүү дээ чөлөөтэй яриа зүгээр зүгээр зүгээр. Яг би тэгээд дуудлага ирчих байх гэж тухтаач хоолоо идэж чаддаггүй бас байдаг шүү дээ. Ерөнхийлөгч яг нэг нүг яриул. Тэр нь юу гэж байгаа? Яг танаас дуудлага ирчих байх гэж бодоод нэг хоёр дахь хоолоо ар араас нь зэрэгч ихтэн шүү дээ ерөнхийлөгч. Ар араас чи хэн гэж юу гэсэн? Би нэгдүгээр хоолоо энэ гараараа идэж байхад энэ гарынхаа салаануудад нэг нэг ширхэг хуушур хийж байгаа сэгсэрч байхад идсэн шүү дээ ерөнхийлөгч. Тэгээд сэгсрэхгүй нь яаж байгаа юм? Сэгсрэхгүй бол халуун хуушур хөрдөггүй ба. Тэгээд дуудлага ирчих юм бол хуушурч юу ч л явдаг. Чи хүнтэй суусан юм дээ. Хүнтэй суугаад Хүнтэй суугаад амьдрал чи сайхан тэгшрээд явчихна аа. Ойлгосноо? Би бас хүнтэй суу гэж бодсон юм ба. Тэгээд гайгүй таалагдсан бүсгүйчүүдтэйгээ найзлаад байж байгаа. Би таныг гадаад руу уулзсан семинар гэж хамгаалалтаа явчихдаг. Тэгээд ирсний дараа дуракуд өөр хүнтэй суусан байх. Тэр байтугай 98 88 ажил дээр хүртэл би танаас дуудлага ирчих юм бол дуусгаж чадахгүй шууд босоо явчихдаг шүү дээ. Би ердөөс яаж үзээгүй шүү дээ. Бас үр удмаа үлдээнэ л гэдэг нэр яг нэг үг хэлэх юм бол өгшөө. Өгшөө гэж бодоорой. Чөлөөтэй байлгамааргүй нөхөрөөгүй юм. Уучлаарай. Уучлаарай намайг гац үнсчээч төхөө өгшөө. Өгшөө гинэ. Чи харин чөлөөтэй байхдаа сайхан шалждаг нөхөрөөгүй. Уучлаарай. Нэг л гайгүй хүн харагдаад байсан чи за чөлөөтэй. Ер нь бол тэгээд яг үнэхээр тийм бол ямар эмэгтэй хүн дуртай байх вэ? Аа та бололтой би таныг хамгаалах гал энэ тэнд чинь гараад зогсохоор заримдаа намайг илүү үзсэн нүдээр л хардаг байсан тэр гэхдээ та яг худлаа яриад байгаа. Та нэг нүгүүд байдаг гурван өнөөдөр чөлөөтэй л байл да. Тийм үстэй. Ерөнхийлөгчтэй бас нэг нүгүүд байл да. Тэр хадагтай. Амар нэг тэргүй хадагтай гихий. Тэргүй хадагтай байх тийм амар гэж бодож байна уу? Чи бас яагаад усан нүдээр унав аа? Миний сайн муу бүх л үйлдэл энэ хүнтэй холбоотой байдаг. Сая хүртэл ившээж байхад зураг дарчхаад сонин дээр тэргүй хадагтайг тэнэг эсгэлээ. Гаргацсан байд. Гэхдээ яагаад вэ бичгээс биш яагаад вэ? Одоо би ярьж явна гэж ямар юм байсан юм? Ер нь бол тэрний төлөө уйлаад яах вэ? Төрийн алба хэцүү шүү дээ. Тэр түмний төлөө ингэж явна гэдэг одоо чи бидний л үүрэг. Чи бас заримдаа өөрөөрөө байж болд юм байгаа. Ер нь тийм шүү дээ. За за Сая таныг зогсон бол яана нэрээ над. Мөрөөгөө тавлаа зүй болсон бол яана ерөнхийлөгч уучлаарай намайг. За за Ямар айж бодсон чи бүр айчлаа ерөнхийлөгч. Чи болооч одоо болооч одоо энэ чинь уйлаад бол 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 бол. Та нар надад сайхан байдаг гэж бодож байна. Надад ч гэсэн хүндрэл бол байж байдаг юм дээ. Би ерөнхийлөгч болсноос хойш та юм би хүндэрч чадаагүй юм чинь болсон гэж бодож байна. Сайхан цад авах юмсаа гэж боддог. Энэ тэр дандаа намайг шагнаа сонсч байдаг. Ерөнхийлөгч ямар сонин чимээ гаргадаг гэж хэлж байх гэж бодоод баг багаар хүү хүү хүү. Ясоо үнэнийг хэлсэн үү? Одоо энэ дээр яг инээхүү уйлгуу гэж одоо учраа ерөнхийлөгч. Яриад байх юм бол нэр их юм байна уу? Их юм байна. Ерөнхийлөгч. Биш маргааш уулзалт надад нүд амсаж байгаа чинь битгий өөртөө ерөнхийлөгч.